хурлын сонгуулийн сонгон хайрхан дүүргийн 72 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа Нямосрын уучрал сонгуулийн сурталчилгааны нээлтээ бас хэлээ. Тус орон 30 мянган орчим сонгогчтой шийдвэрлэх олон асуудалтай тойрог юм. 300 гаруй мянган орчим сонгогчтой сонгон хайрхан дүүргт хүн ам хэд их төвлөрсөнтэй холбогдуулан тулгамцсан асуудал их өдөг. Тодорхойлбол улс оюутны хурлын 72 дугаар тойрогт агаар хөрсний бохирдол, авто замын дүгжрэл, эмнэлэг сургуулийн хүрэлцээ юм уу? Ачаал ихтэй байдаг гэдгийг нийтэд ойлцсон иргэд хэлжээс юм а. Өнөөдөр бол залуу улсууд гарч ирэхэд бүх ард түмэн дэмжиж байна. Монгол ард түмэн дүүл Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртэй хөгжлийг тэтгэгч дэд бүтц хувийн хвшил ажлын байр зэрэг нийгэм эдийн засгийн чухал тулгамцсан асуудлуудыг эрэх 4 жилд шийдгээр тусгажээ. Ажилтаа орлоготой болгох гэсэн ажилгүйдлийг зөвсөлгийн төлөө хүний амьдралыг тасралтгүй бас одоо дээшлүүлэхийн төлөө Монгол Ардын нам хүний амьдралын бүх үе шат хүрт зориулсан мөрийн хөтөлбөртэй шилж. Тэгээ энэ мөрийн хөтөлбөр бол хамгийн шинжлэх ухаанч дээрэс нь хүн бүр зориулсан бүлэг бүр зориулсан юм бүлэг. Нэр дэвшигч учралын авны мосор нь 2000 он сонгон хайрхан дүрэг Чингис хаосаа сургуулийг үүсгэн байгуулж үйл ажиллагаа явуулж гиснээр дүргийн хөгжил цэцгэлэн чамгүй хүмүүсийг оруулсан байна. Миний 16 жилийн өмнө байгуулсан энэ одоо сургуулийг төшхөж миний хүү Монгол Ардын намаас улсын хурлын сонгуулийн 72 дугаар тойрогт нэр дэвшиж байгаа явдалд би маш их бэлгшээж байна. Ерөнхийдөө энэ сонгуул би зарчимтай шударга хуулийн хүрээнд хариуцлагатай өрсөлдөлт. Бусад нэр дэвшигчтэй ч гэсэн бас урайлие. Янз янзаар бие бүтгэн доромжлох хардуур урдуур янз бүрийн юм ярих. Тэгээд одоо ийм асуудлыг болио. Энэ бол сонгуулийн шинжил хий. Хариуцлагатай өрсөлдөлт, бодлогын өрсөлдөлт, бодлого дэвшүүлэх хөтөлбөрөөр ярих. Ийм зөвлөлт багцгүй. Дүүл нэр дэвшигч учралн аавынхаа үйл хэргийг үргэлжлүүлэн сонгон хайрхан дүрэгт боловсралтын зохис бүтээн байгуулалтыг олон улсын стандартад нийцүүлэн хөгжүүлэхийг зорж байна. Учир нь улс орны хөгжлийн зуугарц нь боловсрал юм а.